Ариунаа, за. Сайн байцгаана уу? Ингээд би байна. Хөөрхөн хөөрхөн залуу. За, энэхүү Survivor-сын 2025 аялал эхэлж байгаа шүү. Тийм. Тэгээд энэ жил аягүй даруухан аялна уу. Аа. Авахгүй бол болохгүй байх уу. Бид нар хамгийн анхны жил аялж байхдаа 285 мянга болж байсан, аймар их юм аа. Одоо энэ жил хэд болохыг ерөөсөө хэн ч мэдэхгүй байна. Тэгээ угаасаа дүрэм ёсоор Яармагийн оргил дээр ирсэн. Тэгээ оргилоос угаас дандаа мөнгө авдаггүй. Тэгсэн мөртлөө оргил дарж ирдэг. Замаа. Шууд бол ингээл за. За, шампан авна. Ганц жижиг шампан авчи. Йоо, ингээд чи ингээд дандаа зодуулдаг байхгүй мөнгөө. Тэр энэ жил манайх ингээд нийтдээ 6 хүний бүрэлдэхүүнтэй явж байгаа. Яг хөөхөн хөөхөн дөрөв нь л хүнс цуглуулж байна даа. Энэ жил болохоор бид нар юу явж байгаа? Өмнөговь руу. Таван одоо үзэсгэлэнт газар очино гэсэн бодолтой. Одоо доошогоо бууя. Доошогоо бууя да. Тэгээд яаж буудъя одоо? А, тийм юмтай болчихсон юм уу? Тэгээд гоё ингээд аялах гээд 8 сарын өнөөдөр чи 22-ны өдөр те. Дансанд мөнгө орж ирж байгаа өдөр. Өгсөн чинь тэнэг тэнэг юм бэ. Аймар юм хайнга болж мөрөн те. Одоо тэгээ явах гал. Хаана вэ? Хөөрхөн намайг харуулаач лээ. Хөөрхөн мөнгөө гэж байгаа юм. Яг өөрийгөө тэгж боддیں۔ Тэрнээс биш нэг хөөрхөн мөнгө биш. Чикоби микоби бол аваарай. Орео шүү дээ. Орео, Орео нь авна шүү дээ. Ореог нь л авна шүү дээ. Гэхдээ наа чинь нэг энгийн байхгүй шүү дээ. А за, өө Чокопай хэрэггүй юм байна. Манайхын нөгөө ивент тэтгэж байгаа нэрээ Чокопайтай адилхан тийм юм байгаа шүү дээ. За, манайхыг энэ жил Flem гээд гоо сайхны газар мөн I and R буюу А шүү дээ. A биш, A чи А боловч. А ас боловч. I and R байхгүй. Тэгээд нөгөө нэг Монголд энэ одоо энэ хараа нэг Энэтхэг хүүхнүүдийн энэ дээр нь байдаг бол минийх энэ дээр нь. Наадахаа ингээд бүүгийн гол дээр авчи. Тэгэл. За, манай Ариуна бол гоё гартаа тий. Тэгээд аймар тийм ийм газар ингээд юм ярих чи ямар тэнэг юм. За, манай бэлэг ах бас өөрөө том биетэй хүн юм гэсэн дээ. Том үрц ёс авч шүү. Энэ цагаан цамц мамц өмссөн. Тэг би одоо хөдөө явах чи цагаан цамцаар яах чаан гэсэн чинь дом гэнэ. Дом байд юм бах уу бас. За. Чон бороо. Аяллын ерөнхий ивээн тэтгэгч Flame Complex Store Service. За, манайхан тэгээ Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол аягүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үнэнийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэгээ Flame-ийг та бүхэн хэрэглээд үзээрэй. Ментороос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ. Гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За, мөн манай аяллыг ивээн тэтгэсэн Iron Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэднэ дээ. Доширак, тэгээд одоо Jumbo тийм ээ, Жажамен гэл маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. За, тэгээд хамтран ажилласан Хипаризе элгээ хамгаалцгаая манайхаа. Элгийг ер нь бол Хипаризе бол маш сайн хамгаалдаг юм билээ шүү. За, тэгээд мөн хамтран ажилласан Bacchus брэндийнхэндээ маш их баярлалаа. Bacchus бол бас л ёо сэргээдэг юм билээ шүү. Бид нар хөдлөө явж байна. Ингээд манай бүрэлдэхүүн ийм байна. Манай машины бүрэлдэхүүн ийм гурвуулаа. Нөгөө машинд бас гурван хүн байгаа заяа. Гэтэ би нөгөө машинаа бас жоохон санах маягтай тий. Жоохон санангуй л байна. Гэтэ яг гоо жоохон байж байгаа жоохон дасангуй болчих واخа. За, манайхаа би хотоос. Охин битгий байгаарай. Би хотоос гарцсан, одоо Дундговь явлаа шүү манайхаан. Баяртай. За хай, манай машин. Манай машин явж, нөгөө машин явахгүй. Би хотоос гарлаа. Ямар ч байж бид нар явж байна. Шарил чалгаа юм уу? Хажууд хогны цэцэг цэврүү те. Бид нар одоо нэг чицэг мицэг шарилж байдаг насаа. Хай гэрээ. Хай. Бид ямар ч гэсэн явлаа. Өмнө говийг зорих гэж байна. Өмнийг зорих юу лээ? Өмнгийн цэнхэр говь. Өмнө цэнхэр говь гэж юу байдгийг. Тэгээд тэгээд идэм аа. Би өмнө говийн нар мандахыг л хармаар байна. Би хонгорын элсэн дээр очиж нар мандахыг л хармаар байна. Нар мандаж нар жаргахыг хармаар байна. Жаргахаас илүү мандах нь илүү гоё гэсэн хурган. Гэсэн ч даанч үнэн залуус дагагдсан даваа гэдгийг ойлгоцгоов. Манай нөгөө машиныхаа намайг аваарай. Мөн залуухан хусууд бололтой Намайг аваад яваарай. Айлгхан орууллаа. Зоож байртаа танилцаад хуучин ч биш мөн учиргүй. Яг энэ үед Мөнгө нь ингээл буцлаа да манайхаан. Одоо Монголоос хөөрхөн охин яах хэрэггүй би явлаа. Гэвэл Борхуу нүдэн хагаснаа аа байлгүй яах вэ? Яасан юунда муухаараа. Би өрөөс чавар муугаа харсан юм. Ама ама ама. Өмнө ох юм уу? Манай мөнгө өөрийгөө хөөрхөн гэж боддог те. Бодоод ах юу? Хөөрхөн гэж боддог үстэй. Үгүй бодоод ах юу юм бэ? Хүн болгон хэлнэ шүү дээ. Даанч. Даанч яасан болоо? Та нар гаран дээрх нүхээ битүүлчээд над дээр чадахгүй. Над эрүүн дээр гарсан юмараа битүүлчихэж. Өө наалтаа. Наалт гоё. Эргүүлдвэл маань тэгээд мэдэхгүй хөөрхий. Хоол идэхгүй мэлгүй. Аваал явхаас шалан дээр тавьчих заа яваа шүү. За. Эсвэл цонхоороо ингээ гаргаад ингээ аваа явчих заа. Тэр юу ч гэсэн яа. Тийм ээ. Чи байгаа байхгүй гол нь. Тийм те миний агаа. Миний агаа. Баярлалаа миний агаа. Дүүн таны төлөө хичээж ажиллаа миний агаа. Хичээж амьдрнаа миний агаа. Миний агаа. За хай. Бид нар явсаар л нэг газар зогссон байна. Нөгөө машинаа хүлээгээ зогсож байна. Энэ хүнийг хар даа. Говь явж иж хөлдөж өглөө гээд хүнжлөөр би ороо суугаа. Чаваас та чаваас нэрээ. Яа ер нь. Тэгвэл миний цусыг нэмэгдүүлээд өгч. Тэгвэл болч. Тэгвэл би даахгүй. Ямар хөө? А би ямар аймар өрөвдөлтэй харагдсан юм бэ? Тэгэл намайг битгий харуулаад. Хүмүүс тоологноо. Гол. Манай чинь дол. Сайн байцгаана уу? 안녕하세요. Хоёр утсаар яаж тулаад байгаа юм уу? Одоо ингэх юм байна. Ингэх юм байна. Хуушуур идчихээ тэгээ харьцаа. Аялал дууссан. Влогоо хийчлээ. Одоо энэ влогоо яг минут минутын зайтай ингэж хуваагүй. За бид нарт хуушуур авчирч өглөө. Баярлалаа. Миний мундаг авчирч өглөө. Хэдүүлээ ер нь нэг бол эндээ л байх. Арын цонхон. Нэг бол эндээ л байх юм байна заяа. Арын цонхон гол. Дундговийнхын эрэг. Мандал цомын эрэг. Мандал биш дэлгэр цом. Мандал гэж гараад ирсэн юм. Мах гэсэн чулуу энэ юм уу? Тийм. Манай тэрхийн манайхаар бол юу юм шүү? Түмэн чулуу юм шүү. Манайхаар бол одоо тэрвч юм аа. Мэлхий аз ч юм. Та жишээлээ тэмээ тэр хүн ийм хүн байдаг шүү дээ. Энэ чинь аймар өндөр. Тэгээд цохоо. Танаа тэнд их гэж хаана дээ. Манай Хөвсгөлийн. Хөвсгөлээ байна. Манай нутгийн манай Галцамын. А та хоёр хоёулаа гартынх юм уу те? Манай 10 жилийн найз шүү дээ. Тэгэл амар зэм байсан байх те та хоёр. Тэгээд намайг нийлээд тэнэг гэсэн юм те. За бэлгээ харж байна. Пержуан бэлгээ харж байна. Чи бичээд байгаа юм. Тэр над тавгаа. Чи өчөж Нууцсан байгаа маа. Хөдөлгөж чадахгүй байгаа байхгүй. За манай зөв. Энэ дураараа зөөгч шиг. Гэхдээ ер нь манай бэлгээхийн нэг ганц авууштай чанар гэх юм бол энэ тэнд очиод өөрөө ширээг нь арчаал өөрөө юмыг зөөгөөд ингээд явж байгаа. Тэр нь айгүй хөлөө чаавас. Таньдаг хүнтэйгээ таарсан юм шиг байна. За хоол цааш зэн сайхан байна. Ах нь ер нь цатгал байсан шүү дээ түүнээс хойш. Би ч гэсэн л дээ. Чи чинь л сонин. Яасан бэ? За баг газрын чөлөө рүү болдог хөдлөө дөө. Баярлалаа. Баярлалаа. Бэлгээ ах минь аятайхан л юм яриарай. Надад амаа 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 гэж. өөрөө идэтлээ. Хойдоо сайхан хучиртаасан дээр дахиад хоёрыг авч. Чи мүү яах гээд байгаа юм? Чи мүү яаж нэ? Хой хой над. Тэгээ одоо тэгэл хүмүүс хараад юм штэ. Өө зургаар хоорондоо зодолдоо хийж байгаа тийм тэ. Нэгийг алж гээ хүмүүс Нэгийг алдсан байна гэл тэгэл тэгхэн ярнэ зохино штэ. Яад л хөхс. За манайх юм станцад явж байгаа. Шонхроо влогд оруулж шүү. Аятайхан юм яриарай шонхроо байна уу? Сонсож байна. Аа шонхроо. Битгий Пержондоо дагаарай шонхроо. Ярихгүй байна. За тийм бэлгээхийн машин явж гин. Манай машин явж гин. Ингээ зэрэгцээд л явж байна да. Зорно би шүү. За бид нар сая хоол идээд ирсэн. Бүгд цатгалан болсон, бүгд сайхан ааштай байгаа. Тийм ээ. Чи яада хариуна? Хэзээ юм байсан чи? Шонхроо сонсож байна. Шонхор нь бэ штэ. Байна уу, байна уу, байна уу? Аа, байгаа мó за. Ага бичлэг хийж шүү. Яг Айж гинэ. Сайхан энэ Монгол орныхоо үндсэн байгалыг үзэж яваа. Шашуу ариуна болжмор номбүгэ харцаг тогтмол гуравтаа тогтох гурав тогтмол гэсэн. Уг нь тогтох гэдэг байгаа энэ хүүхдийг. Огтох хорол тогтхоо гэдэг байгаа шүү. Тогтмол. Чи яа царайгаа нуугаад байгаа Ариуна? Хэзээ юм байсан чи Ариуна? Жишээд унтаа шүү нөгөөдөг чи. Гомдчих шиг боллоо доо. Гიშгээд. Одоо бол бид нар ихтэй За бид нар юунд байгаа юм бэ? Бид нар Өгөөмрийн булаг дээр байгаа юм байна. Өгөөмрийн булаг дээр байгаа. Бид Өгөөмрийн булаг дээр ирсэн байна. Гоё юм аа. Гоё юм. Өгөөмрийн булаг дээр ирсэн байна. Машинаа тэр доор тавиад алхаж байна. Алхаж байна. Сайн байцгаана уу? Ариунагийн хоолой сүсэн хэрсээр байгаа. Миний хоолой сүсэн. Маргааш шиг болоод тэр гоё болсон юм байна. Найдаа гэнэ. Найдаа найзуудаа гэж байгаа байхгүй. Hey. Хамгийн жоохон надад нэг юм үүрэлчиж байгаа байхгүй. Тэр бас тэгж байгаа юм. Бирж гараад байгаа байхгүй. Одоо нэг хүнд дрон рон гэл. Тэ. Үүрэлчиж байгаа. А би наадах чинь цаашаа хэлье. Энэ замыг асфальт болгоно гэнэ. За яах вэ? Хэлье нэг дураараа юм надаас. Би энийг асфальт болгох юм байна. Нэг хүн амьтанд хэлье та. За тэгээд бид нар баг газрын чулуу гэдэг газар ирсэн байна өө. Алхаа явж гэнэ өө. Тэгээд нэг ах хүн хойгуураа тойроо яваач гэсэн хойгуураа тойрох замыг ч олохгүй явсаар байгаа юм лээ. Ах хүүг нь хойгуураа тойроо явчихвал их зүгээр дээ гэж хэлээ. Хойгуураа тойрсонгүй дээ бид нар. Бид нар ер нь урд зүгийн хүмүүс юм байна өө гэж. Тийм урагшаа Урд тэмүүлэлтэй те. зүгүүдээ их хайртай. Ариунагаас сонсож байгаа хамаг юм. За. За гэж. За яас. Зүгээр тэгээд хойгуур нь явчихгүй. Жи зэнэшин зогтой. За юм байна. Ямар гоё юм бэ. За тэгээд тэнчээ баг газрын чулуу гэдэг яг одоо гол уул нь харагдаж байна. Энд нэг юм vibe нийлэхгүй хэдэн нөхдүүдтэй. Алхаал явчихсан. Манай нэг бүр хамгийн vibe нийлэхгүй нь энэ шүү дээ. Дотор очиж үзэх хэрэгтэй. Бүгдээрээ нүдний харшаанаар харцгаая. Нүдний харьцгаанаар. Ингээд доошоо 7 см-ийн хүнээс ингэж зориулсан хашуугаар авдаг гэсэн. Аа тэгээд энэ юу юм ус устгаж хийгээд байгаа та нар өөрсдөө юм. Үгүй, бүр энд нь байдаг. Байдаг. Тэгээд зөндөө хүмүүс байна. Зөндөө жүжигчд байна. Манай шар. За нэг. За нүдээ арчицгаая. Хувцсгүй хараад хэлсэн шүү дээ. Тог нааш. Линзтэй линзээ авч байгаа шүү. Баахан линз байгаа линз. Манайх нэг айг бах уу тий. А тийм үү? Давстай юу тий. Уугаад үз. Стука. Одоо өгч. Би чинь бүр амсыг үзье. Амсыг үзье. За амсаад чи ордчих үү дээ. За яашка нүдээ угааж байгаа юм чи. Ямар ч давслах гайгүй. Влог бичиж гэнэ үү? Аа. За одоо ийм манайхыг хараа. Ингээ ийм хутгадаг юмтайгаа байдаг биш. За ямар болж байна? Өө шууд. Шууд нүд сэргэж. За. Ингээд тэгээ энийг нь ингээд манайхаа үлдээчтэй юм байна. Тэгээд энэ чулуугаар ингээд хагалчихсан. Тэр нүд давстай юм шиг нүд хорсож байна. За нэг иймэрхүү. Сайн байна уу хаа? Их завтай нас. Нурдгоо насаа би. Та нар яг энэ чулуун дээр нь харьцаад гоё зураг авах. Аялын ерөнхий ивээн тэтгэгч Flame Complex Store Service. За манайхан тэгээ Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үнэнийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэгээ Flame-ийг та бүхэн хэрэглээд үзээрэй. Ментороос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ. Гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За мөн манай аяллыг ивээн тэтгэсэн Аян Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэднэ дээ. Доширак, тэгээд одоо Jumbo тийм ээ, Жажамен гэл маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. За тэгээд хамтран ажилласан Хипаризе элгээ хамгаалцгаая манайхаа. Элгийг ер нь бол Хипаризе бол маш сайн хамгаалдаг юм билээ шүү. За тэгээд мөн хамтран ажилласан Bacchus брэндийнхэндээ маш их баярлалаа. Bacchus бол бас л ёо сэргээдэг юм билээ шүү. За бид хэд байрлах газар ирсэн. Одоо бүгд Гоё л шүү. Тэг гоё. Энэ сэрэг авчирч. Тэгээд тэгэхгүй. За манай энэ аяллыг юунд тэтгэж байгаа Jumbo гээд Пальдогийн Jumbo гээд энэ гоймон байгаа байхгүй юу? Тэгээ манайх энийг та нар идэж үзээрэй. Энэ аймар гоё юм билээ амттай. Айгуу гоё амттай заяа. Тэгээ гурван төрөлтэй байд юм билээ. Кимчитэй, мөхтэй. Тэгээд энэ нь болохоор ийм seafood амттай. Энэ бүр тасархай. Сая үнэр нь үнэртсэн чинь аймар үнэртэж чинь байна. Тэн кимчитэй заяа тэг мөхтэй. Тэгээд бол нөө түрүүн бид нар очсон нэг нүдний араншин гэдэг байгаа шүү дээ. Тэр худлаа байл шүү манайхаа. Тий. Дундговийнхан ер нь өөрсдөө ч мэддэг юм билээ. Тэгээ өглөө нь хүн 5 литртэй ус оруулаад авчи хийчдэг гинэ. Солонгосчуудыг хуурдаг. Гайдууд. Гэвэл яах вэ гэж. Үгүй. Сая манай мөнгө орж ирээд гайдээ сансан мэдээлэл сая өргөсөн. Угаасаа. Я ямар болсон бэ? Наа чи ямар амттай бэ? Энэ нэг бага зэрэг халуун ногоотой. Бага зэргийн халуун ногоотой. За миний зүгийнх. Seafood. А тийм үү? Чиний Адилхан. адилхан юм уу? Тийм. Шинэ төрлийн авч үзэх гээд. Аа. Би бас Нөгөө хоёр нь өмнө идээ үзсэн. Би seafood гэдээ бас л нэг тийм юутай биш шүү дээ. Идэж чаддаггүй шүү дээ. Нэр аймар юу Би аймар дуртай. Айгуу гоё. Seafood гоё юм. Тийм үү? Seafood-ний шөлмөл аймар гоё шүү дээ. Аа, тэгээч тий тэгээ гоё юм аа. Тэгээд манайха ингэж байгаа байхгүй наад гоймонг чинь одоо оруулж ирж байгаа газар байгаа шүү дээ. Ингэж хэлсэн. За. Би ч тэрийг сайн мэдээгүй. Би өнөөдөр гоймон идэж үнэхээр юу ихгүй сайн баахан хям идсэн. Тэгээд гоймон нь өөрөө айгүй амттай гэдэг байгаа байхгүй юу? Та тэрийг хэлээгүй одоо би тэрийг ч тэг хэлж байна. Үгүй монголчууд мэдэхгүй гэдэг. Монголчууд энийг мэдэхгүй байгаа даа. Тэгээд ийм амттай шүү гэдгийг монголчууд бас ингэ мэдүүлмээр байна гэдэг. За бид гурав оройн арьс арчилгаагаа хийгээд дамрах гэж байна. Тэгэхээр Энэ жилийн аялалтай яриад. Өө. Cleansing oil-аас эхэлнэ. Одоо юу хаангын бүтээгдэхүүн гэдэг хэлээч. Би хэлэхгүй чи яац зүгээр үү? Флемих. Флем комплекс. Комплекс тий. Ард нь нэг юм ядраа авгаа шиг суугаад байхгүй тийм. Тэгэж та гоё паналист хийгээд. За тэгээд манай нөө нэг энэ жилийн аяллыг ивээн тэтгэж гоо сайхны газар бол Flame гэдэг газар байгаа. Тэгээд энэ газар өөрөө бүр айгүй тийм алдартай газар юм байл ч тийм. Хүмүүс аймар сайн мэддэг юм билээ. Манай Flame ивээн тэтгэж чинь өө ямар гоё ингээд тэгээд лээ. Тэгээд ямар ч тач манай гуравт ингээд бүр эдгээр чинь өөрсдөө арьс оншилдог хүнтэй гэх юм уу юу гэх юм. Арьс Тийм арьс оншилгоо тэгээд арьсыг онцлоо тэгээд тэр арьсан дээр ямар бүтээгдэхүүн хэрэглэхийг зааж зөвлөдөг Ментор. Тийм. ментортой. Тэгэн гутаа Тэгээд одоо ингээ манай гуравт яг тохирохоор бүтээгдэхүүнүүдийг ингээ нүүр цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүдийг өгчихсөн байгаа. Тэгээд манай гурав үлдсэн ярих хаа би болцоо. Тэгээд хамгийн гоё нь ингэдэг нэг бүтээгдэхүүнээ өдөр болгон ингээ хэрэглэх юм байна л да. Тэгээд эхний өдөр тэрийгээ, хоёр дахь өдөр тэрийгээ гээд бүх хуваарийг гаргаж өгдөг бүр. Миний пив байсан. Ментор нь 7 7 хоногоор нь хуваарийг гаргаад өгчт юм бэл. Тэр нь аймар гоё. Бид гурав гурвуулаа очиж арьсаа онцлуулсан. Зөвлөгөө авсан. Хөөрхөн. Хөөрхөн эгч нараас зөвлөгөө авсан бид гурав. Дэлжитл нүүр мүрийг бол цэвэрлэн шүү дээ бас л тий. Тэгээ аюух мэддэггүй юм. За манайхаа одоо ингээд будгаа арилгахаар танихаа болчиж магадгүй гол нь сууж байгаа нь мөнгө шүү манай. Танихаа болчихваа манайхаа хар цамцтай нь мөнгөө гээд ер нь ойлгочоорой заяа. Тэгээд ер нь ингэсэн бид гурвыг. Та гурав маань одоо та гурав тэгээ бүр юу яасан юм уу? Төлөвлөгөө гаргаж өгсөн гэсэн чинь тий. Тэр төлөвлөгөө яг юу юм? Одоо аль аль бүтээгдэхүүнийг хэд хэд өдөр нь яаж хэрэглэх үү гээд өөр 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 өдөр. Тийм. Орой өглөөний Эхний Би арьсанд нь тохирсон тусдаа хувиар гэсэн. Ямар ч тааш манаас амиа найзтай бас бүтээгдэхүүнүүд орж байгаа шүү дээ. Тэгээ гол нь ойлоо ийм спонжоор арчдаг гэсэн. Бид нар мэдэхгүй угаагаад идэм билээ. Тэгээ угаахаар ингэдэг гэсэн. Нөгөө нүхч арьсны юу гэдэг билээ? Арьсны нөгөө Нүх нүх сүвийг нээчихсэн байгаа штэ. Тэнгүүт угаачихаар буцаад тэрэн лүүгээ бохирдол оруулчихдаг юм байна л даа. Тэгэхээр болчихдог. Тэгээд байсан штэ тий. Аймар удаан ингээ үрээд идэг болохгүй гэсэн шүү. 15 секунд, 15 20 секунд л бас ажиллахад болно гэсэн шүү. Гоё тий. Тэг гоё. Аймар гоё. Угаасаа гоё. Тэр л зүгээр үү нэ. Та сая хойно ирээд харсан мэт. Аа тийм шүү дээ. Гайгүй болсон. Тэр бүтээгдэхүүнүүд нь гоё ингээд нөгөө нэг ингэж харуулж шүү дээ. А тийм шүү дээ. Би яг нэр тэр Тэр заяа. ингээ би бүр гэртээ ингээ дальчихнадаг байсан байхгүй юу. Одоо би ингээ өөрөө ингэж дальчихнадаг болсон. Тэр үед намайг хэн ч үздэггүй байсан. Вакцин тавихгүй шүү. Тэр үед намайг хэн ч үздэггүй байсан. Аа ядаргаатай тэр. Одоо яг та нар ингээд нүүрээ зэрэг гэнэт хэрэлдээл нэг нь босч явж маавал нөгөөх нь шарандаа бүх бүтээгдэхүүн ингэж дүргэж мөргөл илүү маркетинг юм шүү яг үнэндээ. Тэнгуут нэг нь уурласандаа нөгөө нүүр цэвэрлэдэг юм ууж муугаа. Оо пя биш. Тэр улааныгаа ууж муугаа те. Уусан ч яах ч үгүй гэж. Мега гэж мэгээд үү. За. За одоо бид гурав хөөсөр нүүр угаач дээр. За. За нүрээ норгоцсон. Одоо бид хэд хөөсөр нүүрээ угааж байна. Нэг тийм юу үнэртэж байна та нарт? Ургамлын үнэр. Аймар тийм ургамлын үнэр үнэртэж байна. Өнөөдөр тийм. Хөөсөр бас нэг аюугаа 30-40 секунд л нүүрээ угаадаг гэж би нэг хаанаас ч юмтэй сонссон шүү дээ. Хувиар дээр маань байсан юм. Cleansing pad. Нэг байхад болох уу? Cleansing биш ээ. Цэвэрлэгч пад үстэй. Toner биш. Хоёрыг авъя. Цэвэрлэг хоёрыг авъя. А гурвыг юм биш үү? Духан дээрээ хоёр хацар дээрээ. Йоо ямар. Наа чи юу юм нэрээ? Маск юм уу? Toner Pad. Аа гоё. Би хоёрыг авчих. Би хоёрыг авчиж. За мэ та нар бидээс өөрсдөө авчих. За манай Бэлэг ах Ингээд. биеийн сад төрөө засахаар явлаа. Бид гурав үлдлээ. Энэ болохоор toner pad. Гэт. Би жаахан пинцет, ийм пинцет ашиглаж чаддаг юм уу? Пинцет ашиглаж. Жоохон юм яваад шүү. Энэ угаас хоёр байна уу гэвэл. Надад хоёр хат болно. Ингэж байгаа байхгүй. Гурван шатлалт цэвэрлэх хэрэгтэй гэж байгаа байхгүй. Хэдий ингээ oil оор цэвэрлээд хөөсрөө угаасан ч гэсэн нөгөө үлдэгдлийг нь ийм Би нэг cleansing pad pad аар арчиж авах хэрэгтэй. Тэгэхээр энэ бол маск тавих шаардлагагүй. Би их буруу аваад байгаа байхгүй юу? Би бол ингэж шууд Намайг уучлаарай хүмүүс. Сайхан арчичнөө. Яг баланс тэнцвэржүүлэх. Йоо миний батгыг. Өнөөдөр нэмээ зөндөө батга гарч ич. Ядарч байгаа юм бат. Салхи. Одоо гайгүй болно. Арьс тасах байгаа. Тэгэлгүй яхаа та бүхэн флемиг сонгоорой. Аа. Тэгэлгүй яхаа та нар миний арьс батга биш эвлээ. Миний Батгыг харж байна. Одоо Ядаж миний хоолой сүйдсэн байгаа шүү. наад Би жоохон аялын эхний өдөр шамирч эхэллээ. Маргаашнаас гайгүй болох байгаа гэж найдаж байна. Аа тэгээд ингэсэн нөгөө аягүй олон бүтээгдэхүүн хэрэглэлээ шүү дээ. Тийм эмэгтэйчүүд чинь тэгэнгүүт нэг бүтээгдэхүүнээ нэг 70% орчим ингээд шингээгээд тэгээд дараагийнхаа бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэгтэй. Бүр ингээд хаттал нь бас яагаад байж болохгүй. Хальт чи эхэллээ л. Бас нойтонд нь тавьж болохгүй аа. Голоо шингэлж. Тэгэл нүүрэндээ хэрэглэдэг юм а заавал хүзүүндээ хэрэглэж явах хэрэгтэй байдаг шүү. Хүзүүгээ бас давхар арчлахгүй л хүзүү аймар хурдан үрчлээ сууж. Аха. Муухай Тэгээ би ядч ингээд аймар өндөр тэр л унтдаг болохоор хүзүү аймар амархан үрчлээдэг юм билээ. Тэр би мэдэж авсан. Өө тийм үү? Тэр бас хамаатай тийм үү? Аха. Би нөгөө аймар өндөр тэр ингэж унтдаг. Тэнгүүд нь аймар амархан үрчлээдэг. Миний хүзүү аймар амархан үрчлээдэг. Тэгээ хүзүүгээ гол нь доошоо биш дээрээс нь доош нь ингэж арчиж. Йоо би яач вэ? Өө, тийм үү? Эргүүш тариулаа. Би доош нь арчаад идэв шүү. Дээрээс нь ингэж. Үгүй доороос нь ингэж Өө, дээш тийм үү? Тэгээ тэнгүүд давхар ингээд арьсан дээшээ татагдаж өгдөг байхгүй юу? Шинэ шинэ юм туршиж байна. Би нэг гурлаа ингээд ингээд дээрээсээ хийж сурсан дэглэм маань байна. Энэ нэг энэ яагаад ийм өтгөмцтэй болохоор гар руугаа язцаж хэрэглэ гэсэн лээ. Энэ нөгөө нэг айгүй шүршилт нь айгүй хүчтэй. Нөгөө нэг шууд нэм нэгэн чигт ингэж айгүй хүчтэй цацдаг. Тэгэнгүүт нөгөө нэг бүх газараа ингээд ууран цацалтаар хүрэхгүй болохоор алган дээрээ ингээд бид нарыг авч байгаа. Тэнгүүд хэт ширүүн байж магадгүй бас. Тийм. Арьсныг цочроох магадлалтай. Энэ Тийм болохоор ингээд ингээ ярьчихаар энэ нараа сая ингээд ойлоор яасан хөөсийг угаасаа ахиад бохирдол гарч байгаа. Энэ нэг чиг шууд шулуун ингэж цацдаг юм. Тийм болохоор ингээд Тэгээ дээрэс нь нөгөө нэг ширүүнээсээ илүү юу байсан баха энэ. Ууран цацалтаар илүү нөгөө нэг ингээ бүх газар нь хүрж байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ тийм болохоор энэ ширүүн цацалтай болохоор тэгж чадахгүй гээд тэгээд ингээ гаран дээр нэг газараа шууд ингэдэг. Одоо миний хараа шингээгүй байна. Хөөе, арьсыг тэгдэггүй гэсэн. Вай. Ингээд чанга ингэдэггүй гэсэн. Зөөлхөн ингэдэг. Би бүр ингээ алгаддаг. Харин би бас тэгдэг байсан байхгүй юу? Тэгээ ингээд Тэгээ би нөгөө эдисийн өөрийгөө ухаанд бол ингээд цочроож ийн сэрэж ийн гэж өөрийгөө бодоод заяа. Би ингээ уншсан байхгүй юу? Google-ээс. Тэгсэн чинь ингээд ингэж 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 одоо нөгөө нэг чиглэлээ ингэж ингэ дээш нь ингэж дээш ярьсан. Яг ингэж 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 хийх хэрэгтэй байл. Тэр гэж шүү. Girls. Арьсаа ингэж илүү арчлаад байх юм гараад гараад байгаа байхгүй юу? Би зүгээр нэр уйлмаар байна. Яаж чадчихэв? Арьс чангалах серум. А тэгээд нэрээ ингэсэн шүү дээ. Одоо ингээд бид нар арьсныхаа асуудал ингээд өөрсдөө хараад янз бүрийн бүтээгдэхүүн хэрэглээд байдаг шүү дээ. Тэгэнгүүт шууд тэг яаж байгаа юм. Тийм бүтээгдэхүүн хэрэглэж болдгоо юм байна л да. Жишээлбэл одоо ингээд миний арьс аймар эмзэгшилтэй эмзэгшсэн байна гэсэн байхгүй юу? Тэгэнгүүт эмзэгшсэн учраас шууд тэр бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжгүй. Тэр бүтээгдэхүүнийг хэрэглэнгүүт шууд үйлчилгээгээ өгөхгүй ч гэдэг юм уу тийм. Тиймэрхүү асуудлууд бас байдаг юм билээ. Тийм болохоор ер нь арьсаа эхлээд онцлуулсан дээр юм билээ. Тийм ер нь нөгөө нэг эмзэгшлийн хажуугаар одоо ингээд за миний хол одоо ингээд эмзгийнхээ хажуугаар одоо батгатай байгаа шүү дээ, үрэвсэлтэй. Тэнгүүд эмзэгшсэн арьсан дээр шууд үрэвслийн юм хэрэглэж болдоггүй юм билээ. Эхлээд нөгөө баг багаар жоохон ингэж арьсаа дасгаж дасгаж байгаад явахгүй бол эмзэг арьсыг огцом гэхээр аймар мэдрэмтгий хүлээ. Бид нар чинь ментортойгоо уулзаад бүгд нөгөө арьсаа оёшлуулаад тэгээд зөвлөгөөгөө аваад тийм. Тэгээд тэр чинь зөвхөн оношлох биш, дээрэс нь нөгөө юм бид нар ийм анкет бөглөдөг штэ, яг тэр шиг тиймэрхүү ажлын хэв маяг хүртэл ингээд бидний арьсанд хамаардаг гэж байгаа байхгүй юу? Тэрийгээ хүртэл ингээд бөглөж өгдөг. Дэлгэцийн ард суудаг уу, яадаг уу, тэр мэр бас нөлөөлдөг. Тэгээд тэр мэрийгээ бас ментортойгоо ярилцдаг. Ганц аймар гоё зүйл нь бүтээгдэхүүнийх нь үнэрт нь анхаард юм уу эсвэл бүтцэд нь анхаард юм уу гэдгийг бас аймар тусгаж авдаг. Хүн хүнд нь тохируулж бүтээгдэхүүнээ ингээд сонгож өгдөг юм бэл. Тэр нь аягүй таалагдсан тий. Би үнэрт эмзэг хүн гэхэд тэгвэл одоо тийм үнэрт эмзэг гэдгээ хэлээд тэгээд ер нь бол одоо тийм янз бүрийн үнэргүй бүтээгдэхүүн авч болно гэсэн. За. Дараагийнх нь үлийн цайруулах юм лөө. Тэ. Арбонттой. Ар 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 Арабон. Арбонт лөө. Бид нөгөө юу яадаг гэсэн юм. 0-д ганцаараа ингээл аа манайхаа би өнөөдөр юм хэрэглэж гин. Өөр өөртөө ингээд явчихна гэсэн. Тийм ээ, өөр өөртөө. Тэгээ надаас өөр тэрийг хэн ч үздэг. Өөрөө ч бараг үздэг. Тэгэл яах гэж шийдэн тэгэл устгачихдаг. Ойлгож байгаа л. Шал тийм зүгээр л хийдэг тий. Өөрийгөө YouTube хийж гин гэж боддог гэсэн баха. Manifest хийсэн юм шиг. Тэгээ одоо ингээ YouTube хийгээд өнөөдөр би амжилтанд хүрч. Аа тэр. Биелээ болчихсон. Нөгөө онхош шиг тий. Намайг өлсөөд явж байхад хажууд юу идчихсэн мэдчихсэн гээд. Энэ ямар аймар зөөлөн бүтэцтэй юм бэ? Ингээл илээд аймар. Ер нь бол үнэргүй болохоор аймар гоё. Нэр. Нээрээ тийм шүү Тий. Надад л үнэргүй болохоор аймар гоё. Янз бүрийн үнэр байхгүй. Өнөөдөр дахиад л миний нүрэн дээр зөндөө бодго гарсан байна. Гэхдээ зүгээрээ. Зүгээрээ. Агаар яасан болох уу? Гарч л байдаг, арилж л байдаг юм яах вэ? Тийм яг үнэ. Батга гарч ивэл одоо өсвөр үеийнхаа битгий тэгж эмзэглээрээ тэрэндээ. Зүгээр за юу. Зүгээр дэх хүүхдүүд. Би батгагүйч байсан. Зүгээр шүү дээ хүүхдүүд. Та нар флэм рүү очиод л арьсаа онцлуулаад ментортой нь уулзаад л болоо. Аа. Тэгээд тохирсон бүтээгдэхүүнээ аваад хуваарийнхаа дагуу хэрэглээд явчих шүү дээ. Гоё Ийм амархан. Гоё ярьстай. Энэ болохоор Тэгээд 2 сар орчмын дараа арьсаа ингээд дахиж онцлуулаад юу юу нь ингээд дээрцэн байна, бүтээгдэхүүнээ өөрчлөх үү гээд ингээд бас ярилцдаг. Энэ болохоор Т зон буюу одоо нүхжилтийн ампул. Тэгээ нүхжилтэй хэсгүүд дээр ерөнхийдөө бол түрхнэ гэсэн үг. Ер нь ихэвчлэн хүмүүс их яг ингээд яг юм Т зоноор бол түрхэх юм бэл. Хамар эсвэл хацраар аймар ихэвчлэн байдаг. Минийх болохоор яг ингээд ийм хацар ер нь илүү нүхжилтэй тэгээд ийм хамартай. Минийх бол яг ер нь бол одоо Т зон нүхжилттэй хэсэгээрээ миний нүр чинь ингээд Т хэсгээр аймар тослогддог байхгүй юу? Тийм байна гэдэг чинь ер нь бол нүхжилттэй байна гэсэн. Тийм болохоор энийг яг хэрэглээд байвал тослог нэрээ багасч магадгүй. Яг хоо би чинь бас уг нөгөө удмын тослог. Гэхдээ удмын тослог бүр мөсөө арилахгүй байна. Тодорхой хэмжээнд нээрээ тийм гэсэн шүү дээ. Бид хоёр тэгсэн. Аа яана. За sorry. Бид хоёр тэгж хэлсэн. Би бол яг асуугаагүй, асууя гэж бодож исэн мэгэр нь асуучихсан. Тэгээ жоохон хм гэж дууссан. Яг тий жоохон ингээд нүрээ ингээ хичнээн гоё будсан. Яг хичнээн гоё будсан ч гэсэн ингээд тослогдохоор аймар хэцүү байдаг. Ариунаас юм муухай болцсон. Худлаа яд. Худалж. Ариуна их муухай огт байсан байна. Аа чиш. А энэ үнэр энэ бол юутай юм бэ? Үнэртэй Тийм тийм. Энэ бол үнэртэй. Киканы үнэр байдаг даа. Миний хамар битэрсэн биш үү эсвэл арьсны Энэ нөгөө нэг аргагүй л тийм нүхжилт. Цөхөнд ормороо түрхэхэд нүхжилтэй гэдэг чинь. Цөхөнд ороо нүхжилтэй юм байна гэж байна. Би яг одоо ингээ хацраараа хамраараа түрхнэ гэсэн. Одоо яг энэ хамрын хацар хамар угалц хэсгээрээ. Ерөөсөн тийм. Тэгээ миний хамраа юм хацар хэсэг аймар нүхжилтэй. Гэж жоод ингэж жоод л гэнэ шүү дээ. Яг тэгсэн энэ тухны яг энэ үг юм чи. Энэ хэсэгт аймар. Нэ юугаар байдаггүй. Байхгүй. Надаа байна уу? Байхгүй чамд ер нь нүхжилт байхгүй. Байгаа гэсэн шүү дээ. Хамрын нэг гэлүү. Бараг байхгүй лүү. Тийш хар даа. Хамрынх нь нүгэр л жоохон. Яг энэ хацарны яг энэ хэсэг. Угалц хэсэг. Бид хоёрын Угалцынх нь наан яг энэ хэсэгт. Одоо яг энэ хэсэгт ингээд түрхэцээ надад. Гин энэ жоохон юу бууга гэнэт гэнэт А тэгээд энэ нөгөө нэг энэ илүү нөгөө нэг тийм байна. Энэ угаасаа Кикад байсан байна. Би яг үнэрээр мэдсэн. Кика нөгөө эмзэг арьсан Харин тийм. Тэгээ нөгөө үрэвслийн эсрэг гэж. Би мэн Бид гурвын арьс гурвуулаа эмзэгшилтэй гэж гарсан. Гурвуулаа тийм. Тэгээд гурвуулаа нүхжилттэй. Бид гурвын арьс ер нь л аягүй адилхан онцлогдсон. Тэгээд аймар тослог нь бас 5 байсан. T зоны тослог нь 5 байсан. Y зоных 3 3 байсан. Яг Y zone. Y zone. Аа. Юу вэ? Би чи нөгөө хөтгийн Тэгээд тэр мэрийг онцлуулсан бол энэ чинь ингээ T zone, энэ чинь ингээ Y zone гэж явдаг. Тэгээд бид гурав нөгөө нэг ер нь бол бид гурвын арьс аягүй адилхан онцлогдсон болохоор ингээд ер нь адилхан бүтээгдэхүүнүүд хэрэглэж байгаа шүү. Тийм одоо өөр өөр арьсны онцлогтой байвал өөр өөрийг л өөр өөр бүтээгдэхүүн ашиглана гэсэн үг. Яна миний гар Тос мосыг нэр тэ. Хайр найргүй түрх. Бөө шиг ийм хайр найргүй түрх гэж болохгүй шүү. Хөө юу яриад байгаа? Энэ чинь давхар хүзүүнд орно. Яна уучлаарай би талин дараатъя. Би бол утсандаа харж. Яа. Одоо л яг хамгийн сүүл хийгээр эхэлж байна. Та хийж дөрөв? Би засаа. Төрөө засчаад ирсэн үү? Түр засагдсан. Засагдсан. Татвар матварын асуудал ер нь юу болж байна? 10% и баримт маань болиулчлаа. Өө заашгүй. Байрны 2% болиуллаа. Нөгөө цац болоо л. Нөгөө байр зарахад. Орлогоо 2% аваад байдаг уу? Аа, зашгүй дээ. Янз янз. Аймар Хэдэн гоё юм байна. 13 мөн. За шууд л тэгэл бүтнээр нь л оруулах юм биш тий. Гол өмнөх хэсэг нь бас жоохон тасарсан. Яг нийлүүлээ л бол. За болчих юм аа. За. За баярлалаа манайхаан. Одоо энэ боллоо. За ямар ч Survivor 2025 аялал ингээ үүгээр эхэлсэн байна. Тэгээд энэ жил бид нар говь аймгийг зориод сайхан ингээ явж өнөөдөр Багазарын чулуу гэдэг газрыг үзлээ. Үнэхээр бас үзэсгэлэнтэй газар байт юм байна. За тэгээд бүгдээрэнд нь баярлалаа. Сайхан амарцгаагаарай. Дараагийн влогоор уулзцгаая. Түр баяртай.